Миний хана? Өө. Оюун бат батралмаа хоёр маань нэг хүүхдээ болохоор энийг ажлынхаа ард гарч амжихгүй л байгаа харагдана. Хоёулаа үдээс хойш очиж 5 хоног ярилцаж өгье да. Хагурман төрүүлээд хосаханд очиш. Би нэг уяа мана уяа гараа нэг орчиход. Гэвэн сайхан дээл хийсэн байш энэ хоёр часан. Манай хоёр дүүгийн дээлний өнгөч сайхан юм аа. Сайх байна. Үнэнч ариун хайр минийг өгөг бүхнийг дэдэлдээ. Ардын дуутай нари хөдөө айлын бүсгүй хайрыг болцоо. Монгол түмэн хотод олноороо сайхан баагаа. Ураа!